Самбайцхан үндүүлэгчтэй Global Talk ярилцлага нэвтрүүлгийн шинэ дугаар тавд орж байна. Өнөөдөр манай нэвтрүүлгийн зочноор судлаач доктор Ноён Найдаг хүү оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн мэндийг хүргэе. Мөн нэвтрүүлэгчтэй одоо урьж оролцуулж байгаад одоо баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн хувьд би тантай нэг чухал сэдвэр нийт монголчуудын хувьд хамааралтай гэж хэлж болох хөгжлийн асуудал. Ийм сэдвэр ярилцах гэж өрсөн. Тэгэхээр нийт түрүүнд би яриага юунаас эхлэх байх хэрэг эхлэхээр байна вэ гэхээр та бол Норвегт их олон жил болсон. 20 гаруй жил, 20 жил Норвегт амьдарсан хүн. Тэгэхээр бид нар бол яг 1990 оноос хойш хөгжлийн бодлого ярихтаа хин нэгнээс суралцъя гэдэг асуудал ярихтаа хайцгүй олон ургалч болсон л та. Тэгэхээр энэ донд бол бид нартай их ижил төстэй өгөгдөлтэй, цөөхөн хүн амтай, байгалийн баялагтай гэж олон талаараа ижил төстэй гэж яригддаг нэг улс нь тогтмол одоо бид нар хинээс суралцах вэ гэхээр Харин тав уран дотор байнга яригддаг улсуудын нэг нь бол Ялтач уу Норвег гэдэг. Тэгэхээр энэ Норвегийн хөгжил гэж яг юу юм бэ? Бид нар эндээс юуг нь сурах хэвээр, юуг нь аях хэвээр, ер нь хөгжил гэдэг юу вэ гэдэг асуудал ярих юм. Тэгэхээр эхний асуулт бол Норвег гэдэг энэ улсын онцлог хэм шинж нь Норвегийн хөгжил гэж дэлхийн нийтээр одоо үлгэрч аваад байгаа яриад байгаа энэ зүйл яг юу юм бэ? Юу нь яг Норвегийн хөгжил гэдэг зүйлийн цөмн үн цэн нь юунд орсож байгаа гэдгээс ярьсан. За тэгэхээр бол миний би 2002 оноос хойш одоо Норвег улсад ажиллаж амьдарч одоо Эрдэнэ зэрэгс бол хамгаалсан. Би 2002 онд Норвег улсын одоо засгийн газрын тэтгэлгээр тэдний докторантуур суралцахаас явсан. Одоо их орондоо ирээд яг 3 сар гарсан болчихно. Буцаж ирээд. За тэгэхээр Норвег улсын гол онцлог юу вэ? Норвег улс бол 5.4 сая хүн амтай. Одоо Скандинавын одоо хамгийн цаадлын одоо улс. А цагаагаарын хувьд бас хэцүү. Өвөл нь одоо жишээлбэл бол харанхуй бах үеийн ихтэй. Оройн 16 цагаас өглөөний 10 цаг хүртэл бол харанхуй ойлдог. А зуны өдрөлд нь бол одоо шөнө болдоггүй. Байнга гэгээтэй байдаг. Ийм одоо туйлын одоо тийм хойд хязгаарын умартын ус байхгүй. За Норвег улсын хөгжлийн гол онцлог бол яг нь Норвег бол ерөөсөө л өөрсдийнхөө байгалийн баялагтай эзэн болж чадсан. Хамгийн одоо зөв бодлоготой. Хамгийн шударга зарчмыг бий болгож чадсан. Ийм ус. Норвегт бол одоо жишээлхэн бол төрөөсөө баян болсон, олигарх гэж байхгүй. Одоо төрөөсөө баян болсон шейх гэж байхгүй. Төрөөсөө баян болсон хаан гэж байхгүй. Мөн төрөөсөө одоо баян болсон одоо дарангуулагч гэж байхгүй. Бүх Норвегийн одоо 5.4 сая хүн бүгдээрээ одоо баялагтай эзэн болсон. Баялагын тэгш одоо зөв шударга хуваарлтыг хийж чадсан. А энэ шийдэл нь бол юу гэвэл өндөр цалин хөлсөн. Өндөр тэтгэвэр тэтгэмж мөн одоо өндөр халамж одоо тусламж гэсэн энэ уран төрлийг л ингээл Норвег хийж чадсан. А тэгээд зүүнний хөгжлийн хамгийн үлгэр жишээ бодлоготой ийм бас. Тэгэхээр одоо магадгүй сүүлийн өдрүүд бас эвлэлүүдээр манай нийгмийн сүлжээнд гэсэн их төвтэй хэрэгч та сая өндөр халамж гэж ярьлаа. Өндөр тэтгэвэр тэтгэмж гэж ярьлаа. Энэ асуудалтай холбоотойгоор нөгөө Ер нь нэг нийтд байдаг ойлголт бий. Халамжийн бодлого, халамж тараа, төр өөрөө халамж өгнө гэдэг чинь улсыг урт хугацаанд дампууруулчихдаг гэж. Тэгэхээр энэ ойлголт өөрөө хутлаа гэж бид нэр ойлгох уу? Эсвэл Норвег бусад орнуудтай харьцуулахад онцлог хэв шинжээр, оновчтой хэлбэрээр халамж өгч чадсан гэж харах уу? Тэгэхээр Норвег бол одоо жишээлбэл бол манад бас их буруу ойлголтууд их явж байна. За Норвегийн балиг бол төр нь мэддэг яа гэж. А тэгээд энэ төр нь яаж мэдээлэн гэхээр Норвегийн одоо баялаас орж иж байгаа орлого татвараар орж иж байгаа орлого одоо Норвегийнхаа банкны төлөөч баялагийн сандаа хуваарлагдсан одоо хоригдлогдож байдаг. Энэ бол одоо хадгаламж хэлбэрээр, хоригдлын хэлбэрээр байдаг. А хамгийн гол нь Норвегийн баялагийн одоо төр эзэмшээд байгаа юм шиг харагдуулдаг зүйл нь бол энэ 5.4 сая хүн амын 800 мянган нь бол одоо улсынхаа төрийнхөө секторт ажилладаг. Тэгээд бодлоо 5.4 сая хүний 800 гаруй мянган одоо баг 900 мянга болж байгаа. Энэ нь одоо л төрдөө маш өндөр цалинтай ажилладаг. Ингэснээр бол одоо дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ бараг 80% цалин хөлс тэтгэмж одоо энэ халамжиндаа зарцуулдаг. А тэгэхээр нөрөөдлөд хүн ажиллаад цалин авч байвал банкнаас зээл авах одоо үл хөдлөх хөрөнгөө тодтолж авах эрх нь нэгддэг. А халамжаар ажил хийхгүй мөнгө авч байгаа хүн бол энэ нөгөө хангалттай одоо нөгөө орлого хөрөнгөлүүл чадахгүй байгаа учраас энэ бүгдээ соцордаг. Норвегт бол жилдээ нэг ажил хийгээд
550,000 кроноос буюу одоо 55,000 евро гэсэн үг шүү дээ. Тэрнээс дээш одоо орлоготой байж байгаа хүн банкнаас би одоо жишээлбэл 20-25 жилийн хугацаатай хаа судалж авах зээл авах юу зээлдэж авах машин төрөх зээлдэж авах энэ боломжууд нэгддэг. А халамжаар амьдарч байгаа хүнд бол энэ бүгд хаалттай байдаг. Тэгвэл нөрөөг улсын одоо яг үндсэн хуулинд заасан болохоор ажилгүй ч гэсэн хазгаар доглон байсан ч гэсэн одоо тийм ээ тэнийг мангар байсан ч гэсэн энэ хүмүүсийг бол төр халамжлах ёстой, туслах ёстой. Үнэхээр одоо хөгжлийн бэрхшээлтэй болоод чинь төр харж өсөхөөс гараа байхгүй шүү дээ. Бид бол зарим талаараа бас яг зарим улс төршөд Монгол дээр ингэ харж байгаа тийм харьсан ярьж байгаа л да. Одоо Монголд бол халамж автгаарлаа гэдэг. Тэгээ яг халамжаараа ингэ сайн сайхан амьдарч байгаа ямар монгол хүн байна. Одоо жишээлбэл зүгээр сүүлийн яг л өнөөдөр болж байгаа асуудал хаалтай. Хүүхдийн 100,000 төгрөгийн өгдөг тийм ээ. Энэ бол яг нэг өнөөдрийн зах зээлийн юугаар бол 28,000 доллар шүү дээ. Тий. А нөрөгт бол хүүхд бол одоо манайх дөрөв өөр тэнд төрж өссөн дөрөв хүүхд тий. Манай хүүхд чинь бол сарда бол 120 евроны яв шүү дээ. Хүүхд мөнгө авч шүү дээ гэл. А өнөөдөр бол монголчууд одоо халамж автгаараад ажил хийхгүй байгаа юм шүү дээ. Жи ажил олдохгүй шүү дээ. Нэг хоёрдугаарт энэ чинь монгол хүний хөдөлмөрийн үйлс туулийн доогор шүү дээ. Нөрөгт бол одоо жишээл хүмүүс татвар төлөөд эхэлж байгаа цал нь бараг 20 евроноос эхэлнэ шүү дээ. Тэгээд нэг хүн 7.5 цаг ажиллана гэж бодож. Өдрийн цал нь 150 евро шүү дээ. Доотлын хүний цал нь шүү дээ. Тэгээд тэрнээс яг 28% татвар төлнө л дээ. Ийм байхт чинь бол монгол хүн өнөөдөр жишээл хүмүүс антрактид дээр хэрэв ажлын байр бий болоод өндөр цалинтай бол монгол хүн хамгийн түрүүд очиж шүү дээ. Монгол хүн бол одоо би энэ гадаад усны 20 жил ажиллаад амьдраад ингээд байхад мөн хамгийн одоо их хатуужилтай төсвөртэй ажилсаг гүргэр ийм үндэстэн бол одоо монголчууд. Би бол одоо энийг бол хаанч одоо амбардам хэлж чад. Маш олон монголчууд тэнд очлоо, буцлаа. Солонгосд ч гэсэн одоо 30,000-40,000-аар ажиллаад явж байна. Тэр хүмүүс өнөөдөр ажиллаж одоо тэр хөдөлмөрөөр шударгаар өмдүүл хэрэгчлээ гэж. Тэрийг л эдлэх гэж л тэр хүмүүс тийшээ солонгос руу өнөөдөр 1000 долларын төлөөл одоо бүгдээр ингээд визэнд очирлол алдцал ингээд явцгааж шүү дээ. Хэрвээ их орондоо бид нас 1000 доллар та төвч үз хэмжээний цалин авчдаг бол Монгол хүн болгоно энэ их орондоо аз жаргалтай илүү бүтээн ингэж амьдэр. Тэрнээс хойш халамж хатгаараад одоо Монголд юу гэдэг юм амьдрал сайхан байгаад байгаа юм биш. Залхуураад байгаа юм бол биш. За тэгэхээр та сая хэлж чинь Монголд дундад цалин 1000 доллар, за доотлон ч юм уу, доо цалин ч юм уу 1000 доллар болгож байгаа. Тэгэхээр яг одоо та хоёр ингэж яриа суудаг хаар нэг хэсэг нь бол энэ хоёр нь хурц суучаад та өснө Норвег яриад сансрын юм ярьж байна гэж харж байгаа. Биднэрт яг үнэхээр цалин 1000 доллар болгох боломж байгаа гэж үнөөц. За байга. Би бол энийг ингэ харж байна. За жишээлх юм бол өнөөдөр одоо 2023 оны 1 сарын байдлаар Монгол улсын одоо дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 44 их 80 төгрөг. Төгрөг. Буюу за ойролцоогоор 14 тэрбум доллар шүү дээ. 14 тэрбум доллар. Энэ 14 тэрбум доллараар бас биднес яг үндсэндээ ямар ч үр ашиггүй замаас нь хулгайлагдсан төсвийн хулгай одоо энэ хавтгаарсан энэ үед биднес бүтээн байгуулалтад зарцуулж байгаа. А өнөөдөр биднес нэг сая хүндээ 1000 долларын орчим өгөхөд энэ 14 тэрбум долларын санаа жилдээ 4-6 тэрбум долларыг л цалин тэтгүртэй зарцуулчихад Монгол хүний одоо дундаж авч байгаа цалин тэтгүр 1000 доллар болох боломжтой. Одоо энэ та бүхэн бас тооцоо хийгээд үзээрэй. Өнөөдрийн бид нас 14 тэрбум доллараас 6 тэрбум долларын тийм ээ бид төсвөлөөд зүгээр цалин тэтгүртэй л өгч. Тэгээд энэ цалин тэтгүртэй үйж байгаа энэ 6 тэрбум доллар чинь өөрийнхөө дотоод зах зээлээ тэтгэлж болчихно. Малчны мах өснө. Хөдөөд амьдрал бий бол тарилчдын төмс байцаа лог өнгөнд төр. Тэднээс юм орлого нэмэгдэнэ. Эдийн засгийн хэрэгэлт сайжирна гэдэг. Дотоод эдийн засгийн хэрэгэлт сайжирна. Энэ чинь цалингаараа дотоод одоо өөрийнхөө зах зээлийг хамгаалч чадсан. Бас яг түрүүний нөгөө дүүгийн асуусан асуулт нь нөрөө хөгжлийн Скандинави орнуудын хөгжлийн бас гол онцлог нь энэ. Өөрөх нь бол иргэдээ өндөр цалин өсөлтөд болгоод ингээд дотоод зах зээлээ ингээд хилцсэн. Норвегийн 5.4 сая юуны чинь ерөөсө 3% нь одоо хөдөө газар тариалмал аж ахуй дээр ажилладаг шүү дээ. 3%. Тэгээ боддоо 3%. А бусдууд нь болохоор тэр хүн тэр 3%-ийнхаа үйлдвэрлсэн одоо тэр төрхийд
махан дээр нь сүүн дээр нь арсныхийн дээр нь ноосон дээр нь тэр төмсөн дээр нь лоон дээр нь ч тийм үү өөрсдөө үйлдвэрлэл эрхлээд хошаалын одоо зарчмаар үйлдвэрлэл эрхлээд тэгээд ингээ хамгийн одоо эрүүл чийрэг хамгийн эрүүл хүнстэй ийм ус шүү дээ мэдээж халуун орноос бол кофе ч гэдэг юм уу халуун орны жимс энийг бол импортлж авчирна ийм л онцлогт ус оруулчихсан шүү дээ. Тэгэхээр таны хэлж байгаагаар бол бид нэр өндөр цалин өглөө тэр цалин бол эргээд дотоодын эдийн засгад итгэн гадагшаа гарахгүй гэдэг. Яг нөө манай эдийн засгийн тогтолцооны хувьд бид нэр хятадас өдрөлтмийн хэрэглээгээ удаж одоо хараат бус тийм үү хараатай хятадас хараатай. Тэгэхээр ийм нөхцөлд наа чи өөр гадагшаа урсгал болчихгүй юу гэдэг нь бас. Тэгэхээр бид бол яг одоо 2017 онд бид нар ингэж ярилцаад ингээд дүү ингэ надаас ингэж асуусан бол би хариу өгч чадахгүй байх гэсэн. Аа сүүлийн 2 жил 19 оноос хойш бид ковид гэдэг хэл одоо гайл бүгд хаагдлаа шүү дээ. Бид өөрсдөө сайхан амьдрал байж чадлаа шүү. Болдог гэдэг нь харагдлаа. Болдог гэдэг нь биднес батлалаа шүү дээ. Одоо бол ингээд энэ зах зээл шилжээд 30 жил боллоо. Бид дотоод өрсөлдөөнийг нэмэгдүүлээд, шударга өрсөлдөөнийг нэмэгдүүлээд. Аа ингэх юм бол одоо манай зах зээл дотор бол одоо ингээд энэ бараа бүтээгдэхүүнээр хангачих. Одоо дотоод үйлдвэрлэгчид мөн одоо бидний хэрэгцээ зүйлдийг оруулаад ирдэг импортлогч ийм хувь компаниуд одоо олон болчихлоо шүү дээ. А энэ дээр бол яг Монголд ирээд ингээд харж яахт манад бол шудраг өрсөлдөөнийг хэтэрхийх боомлж. А одоо хэрвээ шудраг өрсөлдөөнийг бий болгоод энэ хувийн сектортээ тийм ээ ингээд өгч юм бол манай ос бол энэ нэг 3.4 сая хүн. Энэ чинь багы одоо 1.4 сая хөдөө орнуудтай амьдарч шүү дээ. Ингээд 2 сая хүнийх бол биднес зүгээр илбэл сайхан амьдарч болно. Энэ 3.4 сая хүний чинь Хэрвээ нэг саяын одоо ингэ өндөр цалин өсөлт болгочих юм бол тэгээ болох 3.1 нь өндөр цалинтай болж байгаа гэдэг чинь тэгээ. Энэ ус бол шудраг өрсөлдөөн бий болгочих юм бол бид нөөр юу юм хэрэгтэй. Ямар нэг ийзэм бодоо тийм бол хэрэггүй шүү дээ. Бид өөрөө өөртөө сайн сайхан амьдрал явж байна. Аа хэрвээ хүмүүс өндөр хэрэглээтэй болоод ирэх юм бол хар аяндаа бид ус хятадын тэр хямд одоо чанаргүй гэдэг яриад байгаа зүйлс чинь голдог болно шүү дээ. Татгалцчих. Хэрэв чинь дэрий чинь авчиад авахгүй шүү дээ. Хүн удаж авахгүй юм чинь. Аа бид өнөөдөр одоо тарчиг ядуу байгаа учраас хамгийн одоо юу тийм э чанаргүй хямд ийм юмруул ингээд яваад шүү дээ. А бид нс өнөөдөр өндөр хэрэглээтэй ард хүн болчих юм бол бид баруун орнуудын одоо брендийг хэрэглээд одоо тогтоо сайхан орон сууц бариад малчтман сайхан тогчоод ингээд явна. Бид үс хамгийн бас нэг даваа тал бол бид ч бас өөрсдийн гэсэн том үндэсний салбарт байхгүй. Энэ бол манай нүдлийн мод ажихгүй. Нүдлийн мод ажихгүй бол голоод байх юм бол байхгүй. А ганцхан өнөөдөр Монгол хүний тэр худалдаа авах чадамжийг энэ цалингаар бий болгоод тийм ээ өнөөдөр нэг хэл одоо хань нэм 100,000 байхад эсвэл одоо 100,000 төгрөг байхад асуудалгүй худалдаа авч чаддаг одоо ийм хотын төв суурин газрын иргэдтэй болчиход тэгэл болно шүү дээ. Тэд нэргээд одоо төгөөд хамлцдаг хөрөнгө оруулагчд болчихно. Ийм л одоо юм байна. Тэгэхээр бид нар одоо юу гэдэг 14,000 тэрбум долларын эдийн засгийнхаа 6 тэрбумын тэр чигтээ сайлуулсанд халамжинд өгчөө гэж байна. Тэгэхээр магадгүй уулуурхай нөөц гэдэг одоо бидний эдийн засгийн гол их үүсвэр уулуурхай байгалийн баялаг гэдэг бол шахагдна гэж тооцох юм бол эсвэл бидний урт хугацааны шийдэл биш гэж тооцох юм бол нөгөө нэг эдийн засгаа солонгоруулна гэдэг асуудлыг эсвэл нөгөө дид үтсийн бүтээн байгуулалтыг эсвэл одоо бусад салбаруудаа бид нар юугаар яаж тэтгэх вэ гэдэг асуулт гарч ирэх гэдэг юм л да. Тэгэхээр ийм баг. Хэрвээ бид өнөөдөр 14 тэрбум долларынхоо Яг нэр үз зарчмаар их юм бол 80 тэрбумын бол ёо 80% нь бол цалин дэх хэвчтэй шүү дээ. Тэгэхээр 14-ийн 80% гэдэг чи одоо хэдний баг миний ярьж байгаас бол хоёр дахин бас өсөх гээд байна шүү дээ. Тэгэхээр бид бол ямар боломж болцоо тоосуу тийм ээ. Өнөөдөр бол биднес яг энэ төсвийн хулгай ингэж ноёсон үед энэ дотоод хөрөнгө оруулалтуудаа бүгдийг зогсоох хэрэгтэй. Бүх одоо төхөв бол одоо ингээл энэ тийм янз бүрийн хөшөө дурсгал одоо ингээл чанаргүй бүтээн байгуулалтууд өрнөөл он тамцсан чөлөө юу одоо тийм нэг бүтээн байгуулалтад ингээд сумжираал чанаргүй төслүүд байгаа чанаргүй төслүүд байгаа тэр л хамаг мөнгө үрээл а дээрэс нэмээд одоо ингээд энэ төсвийн гэж дураараа зарцуулах эрхийг одоо энэ улсын хурлын гишүүдэд олгоод энгийн гүйтэл нь одоо зарим аймаг зарим одоо сумдуудад болоо хэтэрхий их төсөв аваа ийм байга тохиолдолд бол зүгээр л шударгаар хуваарлтыг гэж бодож байгаа бол зүгээр л цалиндог а энэ 3 сая төгрөгийн цалин авч байгаа багш хүн эргээд тэр бол хажуутлынхаа одоо тэр өндөлөгч дахин үржүүлдэг айлын хөрөнгө оруулагч болно. Тэгэхээр тэр айл чинь өндгөө зараад эхлэхээр тэр хүн өөр амьдрал төвч шүү дээ. Тэр хүн ч өөрөө ашиг болоод эхэлж байгаа зүйл.
Тэгэхээр энэ уул уурхааны салбараас олж байгаа ямыг биднес яг оо зүгээр эдийн засгаа томжиж тэлий болдгийг гэж байгаа бол би дахиад нэг өнөөдөр 14 байгаа юмны 28 болох гэж үзэл. За энэ тул одоо биднес жишээлх юм бол яг оо би сая Эрдэнтед яваад ирлээ. Тэгэхээр манай яг өнөөдрийн байдлаар бол одоо нийт экспортын бол 22% зис эзэлдэг гэж байгаа. Зис түүхээрээ гардаг. Гэтэл энэ зисээрээ биднес Европ стандартын тийм ээ. Зис бүтээгдэхүүн хийл. Одоо зис одоо хоолоо зис одоо хэрэг сан техникийн хэрэглүүдийг. Тэгэх юм бол биднесийн энэ 14 тэрбум чинь тэлээд 28 тэрбум болчих юм. Тэлээгээ дахиад тэрнийх 80% нь одоо жишээлх юм бол биднес цалиндаа өгнө гэж мохолж болохгүй шүү дээ. Нэгэнт одоо хүмүүсийн цалин 1000 олгоцсон, 2000 доллар олгоцсон тохиолдолд нөгөө илүү гарсан мөнгөө биднес хувийн секторыг тэтгэх одоо ийм салбарлог хөрөнгө оруулалт хийж эхэллээ шүү дээ. Одоо нөрөөгийн баялагын сан гэдэг өнөөдөр яригдаж байна тийм ээ. Тэгэхээр чи нөрөөгийн баялагын сан бол 1.4 одоо триллион тийм ээ? Триллион. Одоо тэр чинь бол одоо 1400 тэрбум гэсэн үг шүү. 1400 1.4 их наяа тийм ээ. Тэгэхээр энэ мөнгө нөгөө одоо нөгөө нөрөөгийн баялагын сан чинь одоо зөв хөрөнгө оруулалт хийгээд энээсээ одоо 120-аас 130 тэрбум долларын ашиг олоод эхэлж байна шүү дээ. Тэрнтэй адилхан бид нэс нэгэнт бий болсон мөнгөнийхөө хоригдлыг зөв явах юм бол ингээ мөнгө өөрөө өсдөг юм байл та. Мөнгө өөрөө өсөж шít. Тэнгэрш нүүрсээ зарлаа өнөөдөр бид нэс аваад идлээ маргааш нь хоосон болчихно гэсэн тийм бол байхгүй. Тэгэхээр энэ дотоод зах зээлийг л хэлэх шít. Бид бол одоо яг хөл ингээл хүмүүс ярихаа дандаа экспортод гаргана импорт ингээд л яриад. Яг манайханаас юм авахгүй боогод байгаа бол бид өөрсдөө дотоод сайхан амдрий л та. Болно. Гол зарчим одоо тэрийг л тавил. Авах юм зараад тэрийг зарсан мөнгөөрөө дотоод тэрийг юм яа. Яг зөвөр бидс ингээл одоо яг нөрөгийн тухай би ингээл ярьж байна. За солонгосын зарчим ч гэсэн тийм шүү дээ. Яасан гэдгсэн хөдөө тосхныг яагаад хөчхгүй байх вэ? Манай хөдөө тосх яагаад ядгүй байх гэсэн. Яаж өндөг хөдөлтөд жоохон байхгүй, хаам хөдөлтөд жоохон байхгүй. Уу яа тэр нь ямар өчтэй гэсэн. Одоо хотын хөдөлтөд авах чадваргүй байна. Одоо үл наадлын хөдөлтөд авах чадвар болчихгүй юм бол нөгөө хөдөө тасга хөгчгүй гэл. Ингээл солонгосч одоо сүүлийн одоо дэлхийн хөдөлгөөн дээр нэтер хамгийн яд байсан ус бол яг хамгийн тэргүүлэгч эдийн засгтаа бол өнөөдөр ихтэл одоо зөвхөн манай Монголоос ихтэл бараг 40 50 мянган хүн тэнд ажиллаж байна шүү дээ. Тэгээд энэ Төв Аз Маазаас нэлээ бараг чинь сая гаруй хүн гэл ингээл тэнд хөдөлмөрлөл мөнгө аваад тэрийг их орлогоо шилжүүлээл тийм ээ. Ийм том нэг зах зээлийг бий болгож чадсан шүү дээ. Солонгос. За тэгвэл чинь бол өөрөө 40 сая гаруй л үнэтэй шүү дээ. За Норвег бол жишээлбэл нийт дотоодын нийт бүтээлийн 80% тэнцэх хэмжээгээр цалин тавиад халамж өгөөд эдийн засгаа дотоод итгээд босоод ирсэн. За илүүдлэр нь одоо үндсэндээ сан бүт босоод ирсэн. Сан төсөв хоёр бол туслаа. Сан төсөв. За ингээд тий саналуу бол туслаа юм яаж байгаа юм. За тэгэнгүүт магадгүй халамжийн асуудал яригдахаар биднэрт байнга яригддаг. Аргентины жишээ, Венесуэлийн жишээ гэдэг ч юм уу. За Аргентин бол дэлхийн 2 дугаар дайны дараа одоо угаасаа Аргентины юм гээд одоо хиймэл хэлгээр мөнгө гэдэг нэртэй. Ийм одоо байгалийн баялагтай ийм айхтар улс байсан. Хуан Перон гэж үдирдэгч гарч ирсэн тийм үү? Популист үдирдэгч. Ерөөсөө ямар хяналтгүй халамж хяналтгүй одоо халамжийн бодлогоос шалтгаалаа Аргентин дампуурцан гэдэг ойлголт бидэрт байдаг. Хуан Перон сүулт өөрөө 70-аад онд эргэж ирж юм хэлж болоод ихтэр нь болоод ч аварч чадаагүй. Аргентин бол банк дефолт зарлж идэг. Саяхан хүртэл олон улсын валютаас маш том хөтөлбөр хэрэгжүүлсэн. Хэдий их 20-ын одоо 20-ын бүлгийн гишүүн улсч гисэн. Тийм. Үндсэндээ маш их дефолт зарлдаг юм доктргүй эдийн засгт бас популизмд идэгдсэн гэдэг ч юм уу. Тэгэхээр халамжийн одоо таны ярьж байгаа халамжийг нэмэгдүүл ийм 1000 долларын цалин гэдэг ч юм уу. Энэ ч өөрөө популизм биш үү? Одоо тэр Аргентинд бол болж исэн процессоос яг юугаар ялгаатай байх вэ гэдэг асуулт гарч байна. Тэгэхээр биднес бол яг хуу одоо тэнд бол ийм Аргентинд бол яг 1950-аад оны сүүлэр 60-аад оны ихэр тэр бол банкнд байгаа мөнгө бүх мөнгө төрийг одоо хуваагаад өгөө хүмүүст өг. Яг одоо тэр хүмүүс бүр туйлширсан хүмүүст одоо ингэж хүмүүст одоо ингэж алга ташуулж тийм ээ өөрийнхөө тэр дарангуулыг бэхжүүлэхийн төлөө үлэн зөвшөөрөл буруу явсан бодлого. А өнөөдөр манад бол тэнд дарангуул алга ууш. А өнөөдөр бид самын гол нь хөгжлийн зөв гарц шийдлийг бий болго. Тэгэхэд бол ерөөсөө хүмүүсийг иргэдэг, ажил хөдөлмөр эсгэлж байгаа иргэдийнхээ цалин гэл нэмэх хэрэгтэй юм байна. Энийн дээр бол биднес бол одоо юу гэдэг нь бүгд нэгт хэрэгтэй. Энд бол ямар энэ бол ямар нэгэн популизм бол биш. Норвегийн одоо яг энэ хөгжсөн 1900 одоо Норвег бол одоо 1969 оны 12 сарын 25-нд одоо нефт олоод 1980-аад оноос эхээр энэ одоо нефтийн энэ байлгийн мөнгө орж ирэл тэгээл одоо хөгжсөн ийм улс шүү дээ.
За одоо Аргенти одоо хэдэн сая хүн амтай бол бид мэдэхгүй. Бид бол 3.4 сая хүн амтай. А Норвег бол 5.4 сая хүн амтай. Харьцангуй ойролцоо тийм. Ойролцоо. Ийм ус та. Дээрэс нэрэд бид ч юм бол хэлсэн шүү дээ. Бид одоо өнөөдөр яг хаа тоогоор 71 сая малтай гэж байна шүү дээ. 71 сая мал дээр өнөөдөр бид бас 1.2 сая хүн амьдарч шүү дээ. Тэгэхээр энд ажил хөдлөлт хийж байгаа 1 сая хүнийхээ цалин нэмчихэр нөгөө хөдөө тэр малаа малж байгаа 1.2 сая хүний амынхаа тэтгэгч нь болно гэдгийг л бид ойлгох ёстой байхгүй. Хуучин зүйл болоод ус байсан энэ системүүдийн орнууд яагаад өнөөдөр ийм ядуу дарж байгаа гэвэл хүмүүсийнхээ цалин нэмж болохгүй гэдэг ийм эдийн засгийн онолд баригдсан байгаа байхгүй. Хүмүүсийн цалин нэмэх юм бол талхны өнө одоо юу гэдэг 100 мянга болчихно гэдэг ингэж буруу утдаг. Эннээс л одоо бид татгалзаж одоо энэ маш зөрөгтэйгээр дотоодын нийт бүтээгдэхүүн 80% бид цалин дээр хэрэгтэй. Гэхдээ өнөөдөр бол манай хүн амын бас тоо цөөхөн байгаа ч бас их давуу тал болж байгаа байхгүй. Би хэлж байна 14 тэрбум долларын ерөөсөө 6 тэрбум мөнгө өгч. Цалин дээр өгч. Тэр төрдөө өгч. Дээр тань болоо. А энэ дээр хэрвээ ингээ эргэлзээд байвал бүгдээрээ сайхан сууж байгаа. Бүгд нарийн тооцоо гаргаж болно. Тэгэхээр түүнээс хойдн за мэдээж за асуудал тийм байд юм байж бидний гарцсан тийм байд юм байж. За тэгвэл сүүлийн жилүүдэд манай олон дарга нар Норвегт очиж туршлага судалсан баг. Манай одоо ажиллаж байгаа ерөнхий сайд дэсгэлийн олон хүмүүс Норвегч хөгж Норвегийн загвар зөв гэдэг зүйлийг хурдлан ярьдаг байсан. Тийм утга агуулгатай үг хэлдэг байсан. Бидний явж байгаа зам ер нь Норвегийн баялагын сангууд ялангуяа яг жишээлдэг тийм үү. Бидний явж байгаа зам ер нь Норвегийн явж байгаа замаас хэр хол зөрүүтэй вэ? Одоо ер нь манай явж байсан замаас Норвегийн эдийн засаг бол бас баялаг дээр суурилсан эдийн засаг. Тэд бол яг далайн тэнгисээс далайн ёроолоос нефт бол уралдаг. А дээрээс нь мэд ойн салбараа бол маш сайн хөгжүүлсэн. А хоёрдугаарт нь бол загсны салбараа маш сайн хөгжүүлсэн. За тэгээд яг хасуу энэ одоо Орос хөхрийн дайн эхлэлтэй холбоотой одоо цахилгаан үйлдвэрлэл бас их ирсэн юм гэж байна. Тэгээд энэгээрээ бол ингээд энэ зэрэг бол үнэхээр хангалттай сайхан явж байгаа юм уус. Норвегид бол дотоодын нийт хөдөлгөөн чинь одоо нэг 85,000 орчим доллар болсон шүү дээ. 85,000 орчим доллар. А тэгэхээр Норвегид бол бас дотоод үйлдвэрлэл байхгүй шүү дээ. А Норвегийн одоо ихэнх өөрсдийн брэнд нэрийн үйлдвэрүүд хаанаа төгөөл энэ тхэг Бангладеш хатад гэсэн уусуудад байдаг. Яг тэгэхээр бас олон улсын хөдөлмөрийн гэрээгээр тусалж яах гэдэг журмаараа байх боловч тэнд бол баг хөлстөө одоо хүмүүсийг хөдөлмөрлүүлж байгаа байхгүй юу. А Норвег хөндөө одоо жишээлбэл тэндээ пүүз оюулна гэвэл энэ чинь 3-4,000 долларын цалин ихэ суучин шүү дээ. А тэгэхээр тэд бол ерөөсөө ямар юм хийж ийн гэвэл төрийн оролцоо хяналтыг маш өндөр болгосон. Хяналтыг өндөр болгосон. Ийм л бас байхгүй. Өөрөөр хэлбэл одоо боловсролын систем ихэд чинь за цэцэрлэгт бол 5 хүүхэдэд нэг багш ногдсон шүү дээ. Дотоодын нийт төлөв нь 80% гэхч барь тэрний чинь 60-70% нь одоо шилжүүлсэн сургалтанд. Хүний хүн болгох энэ одоо боловсролын салбар зарцуулагч байгаа. Манайд бол өнөөдөр тэр баялагын одоо тэгш хуваарлтыг бий болгоод байна. Баялагын зөв хуваарлтыг бий болгоод байна. Тэгээ нэг бас гол сэдвүүн бол одоо яах нь вэ? Төр чат чатны сургалт бол үнгүй. Хүүхдийн сургалч бай, ихтэй сургалч бай. Магистр доктор сурсан хүмүүс өнгөө. А дээрэс нэмээд имлэг өнгөө. Имлэг өнгөө. А жилдээ нэг удаа би өрхийнхөө эмчд очиод үзүүлээ. Тэр нэг 800 одоо яг 80 евро л юм да. Тэрнээс доош бахын бол би өөрөө хэл. А тэрнээс дайш дээш гарчих юм бол засгийн өөрөө төл. Төрөөр үзсэн. Төрөөр үзсэн. Өнөөдөр одоо ингээл Монголд ингээл харалтаа. Ичнээн жил бид нас ингээл тэр миний өвдлөө, энэ миний өвдлөө туслаач дэмжиж хандив мөнгөцгөл бол тийм ингээд байж. А энд нь харин мөнгө өгөөд ингээд ирэх юм бол бүр одоо тэр бүр халамж автгаар л бүр сүд болох уу. Бид өнөөдөр ингээд яг энэ баялагтай мөртлөө энэ одоо 3.4 сая ард түмний зоож өндөрүүлж байгаа байхгүй. А тэгсэн мөртлөө зүгээр сүүлийн үед гарч байгаа энэ хулгай энэ дээрмийн хэрэгүүдийг ингээд харалтаа мөнгөний ингээд үзэлтэй. Хэдэн миллиард хэдэн тэрбум их 80 даар навчдаг. Хэдэн тэрбум их 80 даар ингээд банкнаас зээл аваад очоод гадны казинод тоглолцдог. Тэрийг алдчихдаг. Бид ийм байж шүү дээ. Энэ харин эннийхээ эсрэг бүгд одоо дуу нэгдэж дуурхийнхаа оронд зүгээр нэг тэнд нэг хөшлийн бишлэлтэй хүндний олдохгүй байгаа хэдхэн төргийн нөлөөг халамж автгаарлаа. Нэг хүүхдээ 100,000 төгрөг өгчөөд 28,000 доллар өгчөөд халамж автгаарлаа гэж яриад байгаа бол энэ бол одоо харин хамгийн том таниллал байхгүй. А тэгэхээр биднес бол сайн жишээн дээр сайн бодлогоор явах хэрэгтэй болохоос яг зүгээр боломжлол бол хэрэгтэй. Тэгвэл Венесуэл эдэс бол тэр чинь бол улс төрийн хэрэглээс олж алдсан усуд, ойлгүй.
тэр одоо тэр Аргентины тэр генерал чинь одоо тэр Венесуэлийн тэр нөгөө актер Чавес Хуго Чавес энэ нүүд чинь бол улс төрийн хинэрхлээс болж улс төрийн одоо удирдлагын хинэрхлээс болж хохирж байгаа усуд бол маш олон байна шүү дээ. Тэрний л нэг жишээ байна. Тэрнээс сайн жишээ Норвегийг ярил л да. Шведийг ярил л да. Дайныг ярил л да. Дайн бол баялаггүй. Тэгсэн мөртлөө бас Норвегоос утахгүй амьдрал да. Ийм ус шүү дээ. Швед ус адилхан. Тэгэхээр яг миний өмнө асуух гэж хэлсэн бодлоо. Финланд ус адилхан юм даа. Таны сайн ирсэн юм бас уйлч л байна л да. Улс төрийн хэрхэл гэж. Тийм. Тэгэхээр улс төрийн хэрхэл гэдэг зүйлийг бид нар одоо юу гэдэг нь Норвеги шиг эсвэл Скандинавын бусад орнууд шиг улс төрийн хэрхлээс цухтаж чадна гэсэн баталгаа бидэнд байгаа юу? Энэ сүлийн замаар явчихгүй гэсэн. Тэрийг бол бид нар одоо юу гэдэг миний хэлэх гэдэг санаа гэхэл таны хэлж байгаа надад халамж гэдэг санаагийн чинь хэнийг улс төрийн популизм болго эргүүлчих юм шивч тэ гэдэг. Тэгэхээр одоо бид бол энэ дээр ингээд энэ иргэдэ үнэл хэрэгтэй. За мэдээж одоо өмнөх нийгмийн үед коммунист одоо системийн үед монголчууд бол бас өндөр боловсрсон. Биднээс бас тийм муу боловсралтай ардан бол биш. Бид бол нэгэн цагт одоо ЮНЕСКО ч үл ёс үнэлэлт авч ирсэн тийм ээ. Бүгдээрээ одоо бичвэршүүд тайлгдсан үндэстэн болж ингэж чадчихсан ус. За сүүлийн 30 жилд монгол хүмүүс одоо энэ хоёр хөршийнхөө дээгүүр давж Орос хятадаас давж нүд тайллаа юм үзлээ. Сүүлийн 30 жилд бол монгол хүмүүсийн сэтгэх үе одоо ертөнцийг үзэх үзэл хөрөнгө чинээлэлийг байдал их өөрчлөгдсөн шүү дээ. Одоо Улаанбаатарын гудамжинд болоод одоо Оросын үйлдвэрлэсэн 69 болоод байхгүй шүү дээ. Орос шин байхгүй шүү дээ. Өнөөдөр бод ингэж чадлаа өгсөн баггүй юу? Социализмын үед өмнөх нийгмийн үед монголчуудад бол 100 доллар хамгийн их мөнгөсэн шүү дээ. Одоо бол монголчуудын хоорондоо ярьдаг зүйл нь бол 1000 долларын дотор эргэлддэг бол асуудалгүй болчихлоо шүү. Бид бол маш өсрөнгөө хөгжиж байгаа. Энэ 30 жилд бол одоо бас их өөрчлөгдөж байгаа гэдэг байхгүй юу? Сая өнгөрсөн оны 12 сарын 4-өөс эхэлсэн жагсаалт бие бас орцлоо. Тэгээд дээдээс ингээ хараад залуучуудтайгаа ингээ ярилцаад санаа бодлоо ингээ ажих. Монгол хүний одоо ертөнцийн үзэх үзэл маш өөр болсон. Энэ 30 жилд бий болсон энэ шин үе маш өөр болсон. Одоо бол биднээс ингээ энэ хэд уулгаш нартаа дээлхүүлээд тийм ээ хөрөнгө мөнгө хөдөлөөд байхгүй. Одоо л монголчуудын нүд нэгтсэн. Энэ төрөл бүрийн хулгаанаас л би чиргэлж чадах юм бол Монгол бол агуу үндэстэн шүү дээ. Монгол гисэн үед бол бид хулгайгүй чадсан шүү дээ. Хулгайгүй бол чадсан шүү дээ. Монголчууд өмнөх үеэсээ илүү боловсралтай болсон учраас бид нар улс төрийн хэрхлээс айх хэвээр өнгөрсөн гэж харж байгаа. Тэгэхээр та яагаад чим одоо яг надаа бол юу гэж санагдах гэдэг нь би таны ярьж байгаа нэг тийм мушин хөвлөх гэдэг юм шил дээ. Гэхдээ та наадхаа яг ингэж энд өмнөлтийг хийхдээ нэг өөрийнхөө хүрээллэлэр ч юм уу хязгаарлалт чараад байгаа юм шиг тань санагдахгүй нь. Гүү би бол тэгж бодохгүй байна. За өнөөдөр бидний олонх нь тийм бол чадсан болов уу гэж суух гэдэг юм л да. Би бол чадсан гэж бодож байна шүү дээ. Одоо жишээл хэм болоод өнгөрсөн оны тэр 19 сард болсон чагсаадаас харж байхад бид бол одоо үнэхээр улгаг болё. Энэ бол дэндэж байна гээд. Тэгээ өнөөдөр ч гэсэн яг бол одоо ингээд санал асуул юу лээ яваад одоо төрийн ордонд хүртэл ингээд баахан тэр хөгжлийн банкнаас зээл авсан нөхдүүдийг авчрал ингээд суулгаар ингээд ярилцж байгаа нь маш том дэвшил шүү дээ. Маш том дэвшил шүү. Тэгээ өнөөдөр жишээл хэм болоод ингээд арт хүмүүсээ зөвлөлдөйгээд зөвлөлдөх зөвлөлд хүртэл ингээд байгуулаад ингээд явж байгаа гэж. Энэ бүгд чинь зарим хүмүүстээ яг зөвхөн энэ хотлаа юм шиг санагдаж байгаа боловч энэ чинь бол бидний хувьд хөгжлийн маш том дэвшил байхгүй. Зарим хүмүүсүүдийг харалтаа агуу том мөртлөл ингээд нэг дарангуулагчийн буруу шийдвэр ингээд бусдад таатал ингээд бүгдээрээ хүртэл унжил байгааг бид өнөөдөр хараа суулчлаа шүү дээ. Манайд бол тийм байхгүй шүү дээ. Манай тийм хүмүүс төрийн хэл бол байхгүй шүү дээ. Тэг. Тэгэхээр зөвлөлдөх зөвлөлдснээс таас зөвлөх зөвлөлдөх шүү байна. Би яг зөвлөлдөх зөвлөлд бол нэр дэвшсэн. Гэхдээ би бол орч чадаа. Нэр дэвшсэн. Гэхдээ бол яг зүгээр зарим хяналтын зөвлөлөлд бас явж л байгаа. Тэгэхээр яг одоо энэ явж байгаа яригдж байгаа үйл явцд бол тодорхой төвшөнд оролцож чинь тийм үү? Тийм. Одоо байгаа одоо манайд бол бас нэг тийм реформинг гэх юм уу үйл явц бол одоо идэвхтэй үргэлжлүүлж байна шүү дээ. Тэрийг анхааралтай ажиглаж байгаа гэвэл бид нар тэгвэл яг одоо энэ одоо өрнж байгаа энэ процессээс бид нар ямар үр дүн гаргаж авах хэвстэй юм бол яагаад ингэж асууод байна гэхээр бид нар 2-3 жилийн өмнө үндс хуулийн өөрчлөлт гэж нэг юм болоод одоо тэгээ тамга тэмдэг дараад айгуу том өсчлсэн арга хэмжээ зохион байгуулад одоо л ерөөсөө зөв хөгжлийн гарц руу гарчлаа. Хамгийн хуульч нарт одоо ингэж тэгж байна. Одоо
улс төрийн төл намуудтай ярилцлаа, хуульчдтай ярилцлаа, бидний шийдэл имэл юм байна гэд юм гаргаж ирсэнэ. Тэр нь яг шийдэл биш байлаа л да. Тэгэхээр ингээд эргээл бид нэр дахин дахин одоо юу гэдэг нь үндсэн хууль гэдэг энэ зүйлээ өөрийн гэдэг ч юм уу. Эсвэл одоо энэ эрх зүйн тогтолцоогоо улс төрийн зорилгоор ашиглаад байгаа юм биш үстэй гэдэг нэг тийм их хандлага гарах гэв. За тэгэхээр бид нс одоо ингээд 1991 онд одоо ачлс үндсэн хууль баталсан тийм ээ. Тэгээд сая 31 жилийн хойг тэмдэглэлээ. Тэгээд түрүүс оч чинь ингээд үндсэн хуульд өөрчлөх ёстой гэж яриад байна шүү дээ. Тэгэхээр чинь ямар нэг байдлаар л одоо биднийсийн хэрэгцээг хангаж чадахгүй юм хууль болчиход байгаа байхгүй юу? Сэтгэл төрөхгүй байх гэсэн үг тийм ээ. Өнөөдрийнхөө нөхцөлийн хурдыг гүйцэхгүй байна. Би бол яг зүгээр энэ дундаас үндсэн хууль өөрчлөхтэй би энэ улсын хурлын гишүүдийн тоог нэмэгдүүлье гэсэн ийм салтаа байна. Одоо миний томын бүр одоо 2019 онд гаргаж ирсэн томьёолор бол одоо би 132 гишүүнтэй болъё. Аа үүний одоо 120 нь бол одоо тойрог сонгогддог. 12 нь бол намын шалтгаар орж ирдэг. Ийм холимог уу одоо энэ профессионал одоо тогтцолоор шилж яа гэдэг. Ийм сандыг бол би гаргасан. Би төрийн ордонд ч гэсэн тээр төрийн гол доктор болсон уулзалтан дээр одоо гараад хэлсэн. Тэгэхээр ягд 132 гээд тоо гаргаад ирэв гэхээр одоо манайх чинь бол яг 91 онтой харьцуулах юм бол хүн амын чинь 3.4 сая явчихсан шүү дээ. Тэгээд энэ чинь 20 мянган сонгогчоос нэг төлөөлөлтөд улсын хурлалтад төлөөлөлтөд байх нь бол зөв. Аа яг тэгэхээр бидэнд бол маш хэрэгтэй хэрэгцээтэй хуйлууд маш цөөхөн хүний саналаар ердөө 19 20 хүний саналаар л ингээл одоо батлагдаад яваад байна шүү дээ. Тэгэхээр чи нөгөө бас л багдгүй илэрч магадгүй хуулийн хулгай гэдэг юм чинь байгаад байгаа байхгүй. Нэг А хоёрдугаар бас энэ улсын хурал гэдэг чинь үнэхээр бүгдээрээ одоо сайхан ингэж ярилцаж сууж шийд гаргах юм байна. Олон намын төлөөлөлд ч гэсэн одоо оролцох хэрэгтэй шин. За зүгээр хаа зүгээр ахаал Норвегийн хачиг ярив. Норвегид бол жишээлхэн бол парламентын стортинг гэж нэрлэдэг. 169 гишүүнтэй. А 169 гишүүний 150 нь бол тойроос орж ирдэг. 19 нь бол ах намын одоо жагсаалтар орж ирдэг. А намынх нь босго бол 4% байдаг. Тэгэхээр ягаад энэ холимог тогтолцоо руу шилжиж байгаа гэдэг Яриад энэ хэрэг энэ нь бол нэг сонгогч хүний эрхийг хөндлөж байгаа хэлбэр юм байл. Өөрөөр хэлбэл зүгээр тэр хүн тойрог дэвшиж байгаа нэр дэвшчихдээс хин нэг нэгийг сонгох хүсэлгүй байж болно. Энд таалагдахгүй, энд таалагдахгүй. Тэгвэл тэр хүн хэнийг сонгохгүй байж болно. Аа тэр жагсаалтан дотор байгаа намаад бас аль нэг намын сонгох хэрэгтэй байхгүй. Аль нэг намын. Тэгэхээр эн чинь хүнд бас хоёр төрлийн сонголт өчгөөд тэр хүний чинь нэг сонгуулийн эрсэн дүрдэл одоо бас нөлөөтэй байдаг. Тэр хүний бас эрхийг хангаж байгаа нэг хэлбэр байна. Норвегийн үндсэн хууль одоо 1814 онд батлагдсан байдаг. 1814 оны 5 сарын 17-нд. Одоо хэдэн жилийн өмнө? 200 жил болж байгаа юм тийм. Тэгэхээр тэд одоо ийм юм хийчихээд тэрийг болоод явуулсан хор бид бол бас ингэж харж үзэж байгаа л бас зүг бодлоо бол шууд нутгшуулчих хэрэгтэй. Авчих хэрэгтэй. Бид одоо тэнд дээр ингээд маргалдаа дан цагийг аваад ингэж байх шаардлага бол байхгүй. Би бол тэгж л хардаг. Тэгэхээр За таны хэлэх гээд байгаа санаа бол бид нэр хөгжлийн гараараа бол бусд улсуудтай харьцуулахад арай хожиг гарсан. За тийм учраас заавал тэднийг одоо ингээд алдсан алдаагийн давтаад авах хэрэггүй ах хүмүүс нь бол аваад тий бид бол маш хурдтай явж байгаа байхгүй. Үндсэндээ одоо копи пейст хийчихсэн гэж байна шүү дээ. Тэгжиж бид нэр цаг хугацаа юм тийм үү? Тий. 300 жилийн дотороос бийсэн хөгжлийг Сингапур бас товчлол одоо ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд тэнд бол ер нь Сингапурт би осон гол онл бол хамгийн сайн хөгжлийн одоо юу загварыг л хуулсан. Нэмэлт заяа шүү. Тэгэл үндэснийхээ онцлог таарсан. Гэтэл Сингапурт чинь энэ тэгхүүд Малайч одоо хатад гэсэн гурван том үндэснээс байж байгаа шүү. А Монгол улс ганцхан үндэслэл шүү дээ. Одоо Монгол гэсэн ганцхан үндэстэй энэ усад амьдарч байна. Тэгэхээр чи бид казакуд бас байна. А казакуд бол яг манай хувьд бол одоо манай Монгол улс дотор байгаа үндэстэн бол биш шүү дээ. Тэгэхээр бол ясалгууд ёо ухсаатнууд. Тий. А нүүдэлж ирсэн хүмүүс гэсэн үг шүү дээ. А тэгэхээр бид нэг үндэстэн учраас бид бол аль болохоор л одоо өөртөө тохиромжтой энэ зүйлүүдийг маш хурдан нотгшуулах хэрэгтэй. Ер нь бидний хөгжлийн хурд бол маш хурдан байгаа шүү дээ. Бид л яг өөртөө ингэ анзаарах чамлалах олоо л байгаа болохоос шүү. Тэгэхээр үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой асуудал руугаа эргээд ороход би түрүүн бас нэг хэлсэн. Бид нар бол 2-3 жилийн өмнө нэг удаа үндсэл тэр үеч гисэн парламентын гишүүдийн тоог нэмнэ гэж ярьж ирсэн л да. Тэгш ярьж ирсэн. Би 134 гэдэг тоо яригдал. Та бол 19 онд одоо 132 гэдэг энэ гарч байгаа дэфилд хүмжсэн. Тэгэд эцсийн дүндээ нэмэгдээгүү. Тий.
Тэгээ нэмэгдэв нь одоо алдаа болдоо ингэ. Тий. Тэгэхээр энэ удаагийн үндсүүлийн өөрчлөлтийг бид нар алдаа мадаггүй дахиад нэг 2026 юм уу 27 он дахиж нэг жагсаал болоо тэрнийх нь тэрнээс нь үүдээ дахиад өөрчлөлнө гэж ярэ сууж юм аргагүй байна л та. Одоо яг ингээд зөв би хөв өөнийхөө хөндлөнгөөс харахад. Тэгэл юм бол үндсэн хууль өөрөө манай үндсэн хууль өөрөө шаардлага хангахгүй юм байна. Хангахгүй байсан юм байна. Энд алдаа байсан юм байна гэдэг. Ер нь алдаа нь улс төртөө байгаа юм шүү. Хэрэгжилж байгаа хүмүүстэй. Тэгэхээр харин яг одоо энэ асуудлын гол руу ерөөсөө л манай улс төр гэдэг бол одоо мөнгөний асуудалтай холбоотой байна шүү дээ. Мөнгөтэй. Ерөөсөө л одоо сандыг хөдөлтоод авчулна. Нэг төвшин эрхийг бол намд мөнгөлөөд авчиж болно. Итл өөрөө бол цаанаас асар их улгаатай, мөнгөний улгаатай. Ийм хүмүүс энэ улс төр гэдэг юм чинь ороод ирж байгаа учраас манай улс төр өөрөө ингээд одоо мөнгөний ийм их ашиг их тоо суурилсан ийм одоо бодлоготой тагтцаа тусгачихсан шүү дээ. Бараг л одоо дараг зэрэг сайд дараг болох төртлөө одоо асар их л мөнгө төлдөг, хандвалдаг. Тэр нөр хэвээ үзэл болж байгаа тийм үү. Тэгээ энэ нэр эргээд нөгөө асар их мөнгө төлж альбан тушаал авсан улс төрд орсон хүмүүс нэргээ тэр мөнгөө олж авахын тулд ингээд төсвөө тоонод ээж идэг. Тэгэхээр ч түрүүний миний ярьдаг 14 тэрбум долларын дотоодын нийт бүтээгдэхүүн хүн чинь тэгээд хамарччгүй одоо хүмүүсийн халааснд орсон чинь байхгүй ингээд алга болчиход шээ. Тэгэхээр энэс гарахын тулд шууд 6 тэрбум долларын шууд хүмүүсийн цалин тэтгэрд өг мянга олго. Энийг одоо бид хийх хэрэгтэй. Энэ бол одоо хөгжлийн хамгийн том реформ. Юу нэг хөгжлийн реформ хийгээч би одоо ингээд 3 сарын өмнө одоо ингээд Норвегид ирсэн шүү дээ. Тэгвэл өнөөдөр одоо ингээд одоо монголчууд бүх залуучууд гадагшаа нүгэд байна. Одоо Монгол одоо ингэж байна. Би түү зөөрөөд орж ирж байгаа. Би одоо 2022 оны 10 сарын 14-нд ирсэн. Одоо би 3 сарын өмнө ирсэн. Ингээд одоо ингээд очиж түүжрэл гэдгийг би одоо ингээд харж байна. Утаа гэдгийг харж байна. Бид ийм арчаагүй амьдж болохгүй. Эсгүй. Би тэгээд энийг эсэргүүцч одоо ингэж ярьж байгаа. Өөрөөр хэлбэл би бол улс төрт орж ийа гэж одоо ярьж байгаа. За тэгэхээр сая за ер нь бол та Монголд эргээд суурьшахаар ирсэн юм байна. Өмнө 2002 онд Монголоос одоо явж ер нь бол энэ хугацаанд ихэнх хугацаа Норвегт. Тийм ихэнх хугацаа. Дундуур нь ер нь Монголд хамгийн урттай хэр удаа чинь. Оо би яг би чинь ингээд одоо Норвег руу докторантуу сургаад явахтаа яг миний судалгааны одо бэфт нь бол Монгол төсөл та. Би чи гүний сүний хаалт. Тэгэхээр би бол жилдээ нэг юм уу 2 ирчдэг, 3 ирчдэг байж байгаад 19 онд бас нэг ирээд. Тэгээ боцож байгаа 19 онд ковид мөрөд ингэж тараал тэгээл нэг 19 оноос хойш байж байгаа л 22 он гэдэг 3 жилийн дараа ирчихэж байгаа. Тэрнээс бол урд нь бол жилдээ нэг юм уу 2 заавалч ирчдэг гэсэн. А тэгвэл ерөнхийн яг нэг яг суурьшиж амьдарч байгаа үний хувьд тарахад 20 жилийн өмнөх Монгол 20 жилийн дараах Монгол хоёрын хооронд олон зүйл өөрчлөгдсөн байгаа. Би одоо жишээлбэл Хан банкны гүйцэтгэх захиалаар ажиллаж байсан Питер Мороуи миний Монгол гэж ном тэрийг уншсан л та. Тэр их сайхан одоо юу гэдэг 2000-аад оны их үеийн Монголыг сонинд өөрчилсөн байдаг. Яг надаа юм уу их хол юм шиг санагдаад байгаа. Гэхдээ нэг тийм зарим юмнууд нэг тийм гэгээлэг өнгөлөгч юм шиг. Яг нэг тийм сонин сэтгэл төрүүлсэн. Нэг тийм дүр зураг бол надаа зөв хөөгний хавд ажиллагдсан. Тэгэхээр би таныг 2002 оноос хойш Монголд биш Норвегт ерөнхий их хугацаанд суурин байсан гэхээр ер нь 2000 энэ 20 жилийн хугацаанд Монгол улс ер нь хэрэг өөрчлөгдсөн байна. За өөрчлөгдөхдөө эрэг өөрчлөлтөнд амгаа өнөө сөргөнд амгаа байна. Сая та утааны асуудлыг ярьлаа, төвчлөлийн асуудлыг ярьлаа. Тэгэхээр одоо ингээд жишээлбэл бол хувь хүмүүсийн одоо хүслэл нэмэлт тийм ээ манад бол одоо мэдээллийн ил хот байдал одоо ямар нэгэн сошиал машиныг хорж мориогүй. Ийм байгаа учраас бол манай Монгол хүмүүсийн үзэл бодол дэлхийн хэмжээнд хүрсэн. Тэр хилээч гэсэн дэж хүрж байгаа. Гэхдээ биднээс нэг хүсэл мөрөөдлийн энэ улсын хөгжил чинь хөөцгөө шүү дээ. Өнөөдөр Улаанбаатарт төвжирэл гээд тийм ээ. Өнөөдөр биднээс нэг баруун дөрөв замаас зүүн дөрөв замд 6000 км газар нэг туннель тавиал. Одоо энэ нөгөө дөрөв замын одоо гэрлэн дохиотой уузур удаагуур машин нэг төвтний хөвчтэй болгох жийл. Тэгээд тэр жилдээ 6 км-ыг өрөмдөөд ингээд ухсаад авчдаг нэг машиныг авид. Тэгэл жил болгон 6 км л ингээд энэ туннелийг ингээд нэмээд байл. 5 жилийн дотор 30 км очиход Улаанбаатар хотод төвжирэл байхгүй бол. Бид бүтээн байгуулалт хийх хэрэгтэй байхгүй. Энэ хүмүүсийн үжиж чинь. А өнөөдөр Улаанбаатар хотод 1.6 сая хүнтэй болчлоо. Энэ 2 сая болно. А өнөөдөр бол одоо хүмүүсийн гэж хотлоо хуураад бараг одоо 40% нь хувийг гаргачих юм яриад ингээд хэрэгдээ сууж шээ. Одоо нэг том дараг гарч ирээд буцаагаад нүүцгэх нүү явдаг хүмүүс ч хаанаах вэ? Тэгэхээр нөгөө энэ
түнэл барихгүй гол. Өхшиг зүйл бол хөдөөгөө хөгжүүл. Тэгвэл хөдөөгөө хөгжүүлэх бол хөдөө тэр багш ээж хонд 1000 долларын цалингийн нөгөөлт. Эмчт 1000 долларын цалингийн нөгөөлт. Малчин өрөх нэг жилдээ 50 сая төгрөгийн одоо ашиг олчдаг. Орлого олчдаг бол 100 сая төгрөг болохын төлөө залуучууд хөдөө нүүн шүү дээ. Энэ чинь эдийн засгийн нэн л одоо хөшүүрэх шүү дээ. Энэ чинь 30 40 мянгаар энэ чинь Солонгос Монгол хөвтөн байна. Тэнд очиж сайхан дулаан газар очигээд яваад байгаа юм шүү дээ. Тэнд очиод үргэлжийн 800-аас бас л 1000 долларын төлөө хүний нутагт үйлдвэрүүдэд ажиллаад контейнерт амьдраад ингэж байж байгаа шүү дээ. Гэтэл тэр бололцоог хэрвээ хөдөө орнот болчих юм бол энэ Улаанбаатарт ч 40% нэргийн үе явчих. За энэ байдлаараа байгаад ах юм бол 2 сая болно. 2 сая 500 ч болно. Өнөөдөр энэ хотчлох процесс юунд болж байгаа? Амдрал ажил орж ирж байгаа шүү дээ. Энд нэг юу гэдэг нэг 5 сая төгрөөр машин бодлож аваад өдөртөө нэг 100 мянган төгрөг хийгээд ах юмсан гэдэг. Ийм бодолтой хүмүүс орж ирээд ингээд яваад байгаа шүү дээ. Тэгэхээр тэгэж энэ нь ч бид сорилж болохгүй шүү. Яг нь бид нар бол гадагшаа явж байгаа хүмүүсийг хот руу чиглэж ирж байгаа хүмүүсийг тав тухтай амьдрал хайгаад байна гэж хардаг. Яг үндэ эцсийн агуулга нь бол санхүүгийн их зөвлөл байдаг тийм үү? Хотод амьдрах нь хөдөөнөөс илүү тухтай болохоор биш, илүү их орлого олох болохоор, илүү мөнгө олох болохоор ярьж байгаа. Монголоос гадагшаа явж байгаа хүмүүс ч мөн адил. Сөүлд амьдрах нь илүү гоё болохоор биш, илүү амархан болохоор биш, илүү орлоготой болохоор явж байгаа. Ийм санааг бол тайлх гэдэг тийм шүү. Гэхдээ би ч гэсэн одоо амьд жишээ суучлаа шүү. Би 20 жил амьдралаа. Би тэнд санхүүгийн их зөвлөлийн хөдөлөө хөдөлмөрөө үйлдвэрлэх их зөвлөлийн хөдөлөл би тэнд байлаа шүү. Тэнд өндөр цалинтай ажил хийгээд байхад би одоо тэнд татгалзаад бол ирж тийм ээ одоо чатаг. Одоо ер нь ингээд 20 жил осны дараа за энэ бол одоо боллоо хангалттай боллоо. Би хангалттай хөрөнгө мөнгөтэй боллоо шүү. Ингэж бодоод би босч ирж шүү. Тэгэхээр түрүү яжсэн асуулт толботоор бас нэг асуулт үүссэн. Тэгээд бид нар ер нь яг Норвег хөгжлийн загварыг зөв гэж харах юм бол бид нэг зөв замаар явж чадчих байгаа юу гэдэг асуулт байна. Яг уу өнгөрсөн одоо хугацаа туулсан 30 жилийн юм бол яг уу Норвег хөгжлийн загвараар явах гэж нэгэд завхарлууд бол маш их хийж ян л да. За жишээлбэл яг уу ингээд одоо тэр за ингээд одоо сүүлийн үед үүсэж байгаа энэ хэрүүл дээр ингээд 5 толгой гэж хэлчих. За 5 толгой одоо 100% ард хүмүүнд өг. А яг эсвэл хэдэн хувийн хувьцааг ин гаргаж өг. Хэдэн цай төр өгөн ч гэнэ үү. Тэгэхээр Тэндэс орж иж байгаа орлого зүгээр л за татвараараа тийм ээ. Тэрийг бол хувийн компаниудад ажилуулах хэрэгтэй. Энэ төрийн одоо энэ баялаг дээр суурилсан энэ төрийн өмчийн компаниудыг баялах хэрэгтэй. Яа гэхээр энэ хулгай тавиад учраас. Хувийн компаниуд өгөө зүгээр л тултлан татвараа авах. Тултлан татвараа. Одоо Норвег бол 76% татвараа авна шүү дээ. Тэр татвараар авж орж ирсэн орлогыг Монгол банкын та төлөвлөл. Тэрийгээ дотоодын нийт бүтээгдэхүүнд тооц. Тэрнээсээ 80% нь зүгээр л хөдөлмөрчдийнхээ цалин өсөхийг нэмэх зарц. Ийм л бол хамгийн шударга одоо баялагийн төвшөрөлт болохгүй. Тэрээс хойш өнөөдөр бүгдэнд нэг одоо хувьцаа тараалаа гэж бодлоо л да. Надад нэг 5 хувьцаа цамд одоо дүүд нэг 5 хувьцаа ч юм. Өнөөдөр ингээд хувьцаа аавна гээл хувьцаа аавна аавна гээл нэг шинэ хэрэг бодож аваад харин нэг морфологи хараад ирж шүү дээ. Тэгээ. Энийг чинь бид нэс ухаарахгүй байх. Одоо нэг л одоо 100% саяны дээр жагсаал мусаар дэрч зарим хүмүүс чинь 100% хувьцааг нь ард түмэндээ тараагаа зарим нь 20% байх ёстой гэж ингээд төрдөг аахгүй бид ерөөс нь тийм хөдөлмөрөө нэг Монголд яг нэг хөдөлмөрийг үнэлэх нэг тийм хөдөлмөрөө үнэлүүлэх тийм нэг тэмцэл байдгүй юм байна л да бид ер нь тийм гэж байгаагүй. А Норвег бол 69 онд тэр 72 олоос одоо нефт болохоос өмнө 1927 32 онд энэ хөдөлмөрчдийн жагсаал цуглаан энэ үйлдвэрчний эвлэл гэдэг чинь маш хүчтэй хөгжсөн байсан юм яахгүй. Нефт бол ашиг оллоо цалин дээг ийм л тэмцэл өрнсөн байхгүй. Ерөөсөл тэгэхээр суурин тавигдсан байж тийм үү? Суурин тавигдсан. Нефт нь бид тэрнээс суралцсан. Орж ирэхэд. Тийм. Бид тэрнээс суралцсан л да. Тэрий чинь одоо яг ингээд юу гэдгийг одоо бүр бием хадвараа тэг өөрийнхөө аж амьдралаар ойлгоод ирсэн хүмүүс одоо ингээд яриа сууч шүү дээ. Би тэгэхээр чинь зохиож юм яриаг байхгүй. Би одоо нэг зэрэг хувцаач одоо тэнд үнгүү үг гэж би хэлэхгүй шүү дээ. Энэ төрлийн өмчийн компани байгуулаад дампуурлаад ингэ болоод юу гэдэг бидний нүдэн дээр байж шүү дээ. Нэг хэдэн хүмүүс оюутны албаны нэг хэдэн нөхдөл орж ирээд ингэ Монголын бас том баялгаар тоглоод хайчлаа шүү. А бид сайн энэ алдаас суурцах хэрэгтэй байхгүй. Тэр хаа байсан тэр өнөөсөөр юм тийм байна гэж яхаа. Яа таван толгой дээр ийм юм болов гэдгийг биднес харин нээлтээ хэлчих хэрэгтэй байхгүй. А гэтэл тэр алдаагаа давтах га бүр зарим нь бүр дагуулсан 20% нэг үн хувьцааг нэг бүр гэсэн нэг хэсэг нь 100% тараа. Ард түмэнд одоо жишээлбэл тэрийг 100% тараа гэдэг чинь юу гэсэн үг вэ? Яг нэг сая төгрөг болчоод 3.4 4 сая төгрөг авахад одоо нэг 80 80 мөнгө 60 60 мөнгө өгөх юм уу?
хөдөлмөрийн өндрөөр үлдэх ёстой болохоос биш халамжуулдаг. Хөдөлмөрийн өндрөөр үлдэх ёстой болохоос харин наа чинь жинхэнэ хадгаарсан одоо халамжийн бодлого гэж хэлж болох. Тий. Үндсэндээ 5 толгоос олж байгаа мөнгөийг хэрэв 3.4 сая таах юм бол ганцхан хүнд нэг нэг төрөл 10.4 л бол. За тэгэхээр түүнээс гадна бас нэг сонин зүйл гарч ирэх гээд байна л та. За та сая жагсаал цуглаанд идэвхтэй оролцсон гэдэг зүйлээ хэллээ. А түүнээс гадна түрүүн бас монголчууд бол далайн цаана гарч үзээд гахаа шувууны мах идээд гадаад дотоод яваад хамаагүй боловсрцсан гэдэг нэг асуудлыг ярьлаа. Яг нь надад зөвхөн хөндлөнгөөс за би яг үнэхлэх дээр жагсаал цуглаанууд дээр л очиагүй л дээ. Гэхдээ хөндлөнгөөс анзаарэгдсэн нэг зүйл нь ер нь манай иргэд их тийм бухимдалтай хөтлөгдөд байноу та гэдэг зүйл би хөндөх гээд байна л та. Яг нэг тодорхой бодлогын шийдвэр эсэргүүцэхээс илүүтэйгээр ерөөсө тавьж өгсөн сэдвийг ч юм уу хин нэгний гаргаж тавьсан сэдв дээр л ингээл ерөөсө нийгмийн бухимдлын өөр олон зүйлээс та түрүүс утаанаас төвжрлээс болоод маш их байгаа учраас ер нь нэг тийм бухимдалтай хит хөтлөгдөд их тийм нэг одоо эвгүйхэн эгцхийн тааруулахгүй бол жоохон эвгүүтүүл их тийм эвгүй байдал руу оруулчмар ч юм шиг тийм эвгүй уур амьсгалууд надад бол ажиглагдаад байна. Танд ер нь нэг тиймэрхүү нөхцөлүүд харагдсан уу? Яг тэгээд ер нь ингээд 12 сарын 4-нд болсон жагсаал цуглаанаас хараад тэгээд дээрэс нэмээд энэ бас төрийн ордонд болсон 2-3 чудагийн зөвлөлтөх үйлсэнд би орлоо. Шудраг сайхан хүмүүс бол байна. За тэгээд тэрний хажуугаар одоо манайхаар нэг юм сэтгэлийн хийтэй гэдэг нь ярьдаг шүү дээ. Тийм хүмүүс бас их оширч их оширсан байна. Одоо ингээл ерөөсөө бид хоёрын ингээл яриа сууж хатлаад ингээл лайв та жорж ирээд л ингээл нүүр дээр утас тулгачаал одоо очиж зүгөө хашгараад л ингээл ингээд нэг хэсэг байна. Яг хөө тэгэл ер нь бол бас манад зарим талаар их чөлөө гэдэг юм байна бас их хэтрээд байна л. Хэтрээд. Одоо нэг нэг дарамжлах гутаах энийг бол одоо өөрийгөө их устны бодлоготой ойлгоцсон. А яг зөв юм руу бит яагаад өнөөдөр ингээ хөдөлмөрөө шударгаар үнэлэх их чөлөөгөө идэлж чадахгүй байгаа юм бэ? Би багш хүн. Би чинь 1000 долларын цалин авах хэрэгтэй шүү дээ. Норвегт чинь 30,000 долларын цалин авдаг юм байна шүү дээ. Би 1000-ыг авъя. Би эмч хүнгүй. Норвегт чинь цаа чинь эмчнэр 50,000 долларын цалин авдаг юм байна. Би 1000 долларын цалин авъя. Гэдэг ийм тэмцлэрүүгөө ерөөсөй явахгүй. Нэг даргаыг нөгөөгөөр солих. Тэр нь энийх. Тэгэхээр нэг мөнгөний ус төр гэдэг юм чинь ингээ захиалга ус төр л орчд юм байна л. Одоо нэг чи тэрийг л очиод мол хатах гэж хэд нэр өгдөг юм шүү. Би тэгж бас зарим зүйл дээр жагсаалт авч явахдаа би хаасан. Тэг. Тэгээ мэдээж маш их мөнгөний хулгай хийгдсэн. Тэр бас хүмүүс өөрсдийнхээ арсыг хамгаалахын тулд бас л явуулга явуулж л таараа шүү дээ. Тийм ээ. Гэхдээ саяны жагсаал судаанд болсон дараа нэг харж байхад ер нь бол яг хөө 80% нь бол органик байсан шүү. Өөрсдийнхээ өсөлт юм уу? Одоо энэ талбай дээр жагсаал одоо ч хүртэл өнөөдөр хүртэл жагсаал байж байгаа нэг 10-аа залуучууд ер нь бас яг шудраг үнэ төлөө явж байгаа шүү. Тэднийсийн гол тавьж байгаа юм бол их орондоо сайхан амьдрал. Их орондоо сайхан амьдрал. Яагаад монгол хүн их орондоо сайхан амьд? Тэгэхээр монгол хүн их орондоо сайхан амьдрах гол үндсэн дээрээс л өндөр цалин өс. Өндөр төвтөр төтгөмж. Яагаад өөрөөр сая төрөний одоо юу гэдгийг цалинтай ажиллаж байгаа хүмүүс төвтөр дөрөнгө утаа 200 300 хүн төр болол амьдрал нэг унаад явчих хэвээр юм. Тэ мэ? А яагаад нэгэн хүн ингээл биеийн мутхараал солонгос явж жимчлүүлэх гэсэн 100 сая төгрөг хэрэгтэй байна. Алт мөсөн мөнгө гуугаад байх хэвээр юм. Яагаад бид өөрсдийнхөө эрүүл мэндийн салбарыг ингээд Норвег шиг хөгжүүлж болохгүй юм? Би яг зүгээр амьд жишээгээ ярий. Би 2 удаа Норвегт одоо мессэсэл орсон. Нэг удаа одоо цөсснийхээ чулуу авах бол. Яг хасуулт нь бол тэр хэмжээж 17-18,000 одоо юуны евроны зардал гарсан. Би тэнд татвар төлдөг учраас үнэгүй. Аа нэг миний хоолойны энд бас ингээд яасан. Энэ 5,000 орчим евроны мессэсэл болсон байлээ. Энэ бол үнэгүй. Би нэгч төгрөг төлөөгүй энэ дээр. Дээрээс нь нэмээд тэр эмгэг рүү очихдаа буцах. Одоо таксины зардлыг цаанаас нь тааж өгдөг. Би тэр ингэж юмшүүлчих чинь, тэгж юмшүүлчих чинь тэдэнд нэг ганц короо өгөөч гэж би хүмүүсээс хууд. Уу ийм л нийгмийн төлөөл явна л да. Энд чинь л одоо нэг баялагын төг шуурлалт, баялагын шудраг хуваарлалт гэдэг чинь энэ байхгүй. Бид баялагтай биш үү? Би 14 дээр бом дөрөв байж шүү дээ. Энэ 14 өндөр бом би ямар хэрэггүй юм засварлаж байна шүү дээ. Баахан клубүүд байгуулна тийм сургууль. Яг сургууль бол хэрэгцээтэй байгаа баг. Тэ. Тэгэхэд чинь ингээл мэдхгүй гэдэг бол улсын хурлын гишүүд нь торогтой дөрөв дөрөв мөнгө авдаг ч их шиг тийм ээ. Ингээл ийм ус алдаад байгаа ч мөртлөө. Иргэд бол чинь цалингаа юм уу яа. Чинь цалинтай бол яа гэдэг
ийм юм байхгүй шүү дээ. За яг хаа Норвегид бол ингээд хувийн компаниуд байдаг. Хувийн компаниуд ажил аваад хүн чалинжуулахад хэцүү байхын тулд хувийн компани захирлууд нэг хоёр хүн өөрсдөө тэр ажил олохын тулд хийдэг. Тим ажлууд байдаг шүү дээ. Одоо манай дээвэр зовсдог компани захирлаад байх чинь ус төрчлөө уртны ганган амтнд явж байгаа. Хэдэн хүн ажил олчаад өмнө нь 100 200 300 мянган төгрөг өгчөөл ингээд хүн цараал ингээд байж байгаа. Бол Норвегид бол жинхэнэ инженер хүн өөрөө айлын дээврийн засаал яг ингээд стандартынхаа дагуу бүхий хийгээл тэр цалинга өөрөө аваад хөдөлмөсөө болохоо тэрнээсээ татвараа төлөв ингээд явдаг. Тийм учраас одоо хязгаарлалт бол хариуцлагатай компани гэдэг чинь нэг хоёр хүний байх учиртай цаад агуулга нь энэ байхгүй. Тэрнээс биш улсын баялыг эзэмшсэн хязгаарлалт бол хариуцлагатай компани байгуулчаад нэг хүний мэдлэлтэй. Тэгээ энэ чинь одоо чинь тэр бомд төрөний зээл аваад ингээд байж байгаа гэдэг бол та бол ингэж яриад байна те. Норвегт бол төрийн хяналт өндөр. Тэгэхээр энэ бол төрийн оролцоо өндөр гэсэн үг шээ. Оролцоо бол байхгүй. Тий. Одоо үндсэндээ уул уурхаан юм уу баялагын төсөл хөтөлбөрүүд дээр бол хувийн хвшил хариуцсан. Татвар бол өндөр. Тий. Татврыг бол төрөө сайн хянаж авна. Гэхдээ өөрөө эзэмшнэ гэсэн үг, өөрөө өмчлөнө гэсэн үг бол биш гэсэн үг те. Тэгэхээр жишээ нь бол яг хаа Норвегт бол яг хувь хүний цалингийн татвар бол 36 байдгийг. Аа. Аа, хувь компани хийгээ яах юм бол 28 байдгийг. Аа. Аа, байгалийн баялагтай холбоотой байх юм бол 28 одоо 28% дээр ахиад 50% нэмэгддэг. 78% авах. Цалин өндөр учраас татвар өндөр байх нь асуудал болдог. 36 гаруй төлөв. Тэгэл зөрүүлэл төр чинь бүх юм өнгөн шүү дээ. Сургууль, соёл, эмнэлэг. Тэгэхээр аа төрүүний та өнөх асуултанд хариулах таарсан эргчлөө нь хитрээд байх шиг байна гэсэн. Би бол тэрэн дээр эргчлөөг зарим хэсэг нь буруу ойлгоод байх шиг байна гэж томьёолмоор байна л даа. Хитр нь хэрэг. Эсэргүүлээд эсрэгээр энэ чинь нөгөө хитрээд байвал хомх хэвээр гэдэг нэг хэсэг нь буруу ойлгочих вий гэж байна. Түүнээс гадна за 95 төрийн ярилцах цаг бол үндсэндээ дуусч байна. Тэгэхээр сүүлийн асуулт. Альва улс орны хувьд бол brain drain гэж одоо тархины яг махцалж орчуулах тарих гоочих юм уу та тийм тарих урсах ийм нэг аюултай үзэгдэл байдаг. Одоо магадгүй та бүхэн одоо ярьж байгаа зүйл. Норвегт амьдрал ийм байдаг, ийм сайхан байдаг тийм. Одоо ингээд татвараа төлчих юм бол би ингээд ямар ч үйлчлэхийг үнгүй авдаг. Бүх сургууль цэцэрлэг үнгүй гэж одоо ярьж байгаа зүйл. За дээрэс нь түрүү ярьсанчлан хэлийн чанд руу явж байгаа тэр олон залуучууд, тэр олон хүмүүс. Тэдний интернетээр нийгмийн сүлжээг авч байгаа тэр олон мэдээллүүд бидний brain drain төтлөх үүтэй гэдэг. Тэгэхээр бид нэгэд хугацаа өнгөрөх тусам тэр үйл явц улмал ярьч юм дээ юм уу? Тэгэхээр одоо бид бас тэр аль болох богино хугацаанд. Тэр тэрийг барих аргаар ерөөсөө л миний хэлж байгаагаар бол одоо энэ дотоод нийт хөтөлбөр 14 тэрбум доллар байна. Энийхээ 6 тэрбум долларын одоо 2024 оны 1 сарын 1-ээс хавлаад цалин хөөцөнд зарцуулах. Эсвэл одоо төсвөө өөрчлөлт хийгээд одоо тэрийг цалин мөнгөд өгөх. Яагаад энэ залуучууд гадагш яваад байна? Утаатай байна гэж өвж байгаа юм шүү дээ. Төвжилттэй байна гэж өвж байгаа юм шүү дээ. Хамгийн гол нь тэр хүмүүс чинь нөгөө хөдөлмөрөө шударгаар амдуул хэрчлээгээ идэх гэж байхгүй юу? Эндээ хөрхий 1000 долллараар багш хийж боломжтой залуучууд 1000 долллараар өнөөдөр гадаад анги очиод цэвэрлэгээний ажлууд хийн шүү дээ. Би бол энэ бас 20 жил гадаад байсан хүн бол мэдчихэж шүү дээ. Очиод тэднээс чи айлын хашаа нийт зүйлийг тайрахаас ахуулаад дандаа хар буруу ажиллана гэдэг байхгүй. Тэгэхээр эндээ бид нэс тийм боломжинд бий болох юм. Тэр өндөр боловсролтой залуучууд чинь энэ эрүүл мэндийнхаа салбарын төлөө, энэ боловсролынхаа салбарын төлөө, энэ дэд бүтцийн салбарынхаа төлөө эндээ ажиллана шүү дээ. Эх орондоо ажиллана шүү дээ. Тэгэхээр эх орондоо ажиллах энэ болцоог бий болох юм тулд энэ дотоодын нийт төлөвтгүүнийхээ одоо 6 тэрбум доллар ил цалин хөлс төлөвтгүүнийг өгөх хэрэгтэй. Эхгүй бол энэ бид нэс яаж засаж чадах юм? За 6 тэрбум доллар гэдэг чинь 14-өөс бодох нэг ойролцоогоор 40 гаруй хувь юм уу? Тийм баг тийм байна шүү дээ. Ийм л байна шүү дээ. 14 тэрбумс тий. Тэгээд 6 тэрбум өглөө гэж бодоход одоо нэг 12 сард авахар одоо хийчих болох юм тийм ээ. Тийм. Ер нь бол манай эдийн засгийн босгоо ихэд их жижиг гэн шүү дээ. Би тэгээд яг Монгол дээрээд ингээд хүмүүс намайг тэгдэг юм. Чи ерөөсөө Монголын орсон дээр буухгүй байна. Чи ерөөсөө тасарч бид хичээл аягүй баярлдгийг. Ягаад би өөр өнцгөөс харж шít. Би өөчлөө өөр өнцгөөс харж чадчихж шít. Тэ? Би өөр өнцгөөс би барин нориг хүн шиг ингэж хараад байгаа байхгүй. Тэгээ тэр нэг дүүгээ хэлсэн тэр хаан банкны тэр захирчин нэрэл хөдөө аж ахуйн банк гэж байж хаан банк болгоод. Тэ. Тэ мэ? Одоо бид бүгд л хаан банк гэж сурцсан шít. Тэр Петр Мороо тэрийг чинь хэлсэн юм бид чинь хөдөө аж ахуйн банк гэдэг нэртэй өссөн шít. Тэгээ тэр хүн ирэл хаан банк. Одоо бүгд тэр хаан банк гэдээ яриад сурчлаа. Тэ мэ? Тэгээ тэр хүмүүс чинь маш их өөрчлөлтүүдийг хийлээ шүү дээ. Тэгэхээр чинь тэр хүнний тэр номон дээр бичсэн байдаг шүү дээ. Бид тэр номоос унших гэсэн.
ямар их боломжтой байна гэдэг тэр харийн хүн харж байгаа хөө. Тэрэн шиг би ямар их боломж энд байна, ямар их потенциал биднэрт байна гэдгийг хараад. Тэгээд би бол маш олон жил, 10 жил одоо фейсбүүкээр их бичлээ. Бас өмнө ч гэсэн ирээд бас телевизэд ярьцлага ярьсан их орж байлаа. Тэгээд ингээд гараг тэсгүү болоод л одоо ирчээд байж шээ. Зарим нь л яг одоо попрод гэдэг мопрод гэж тэгжэл ах шиг байна л. Гэхдээ хамгийн гол нь яг намайг энэ нэрсэн үүтэд хаагаад одоо ингээд энэ масар их хэмжээний энэ хулгайг илрүүлэх процессыг явагдаж байна. Одоо энэ хулгайг илрүүллээ. Одоо яалгах хэвээр. Одоо бид бас эцсийн үчих хэвээр. Энэ сочо тэр хулгайшийн хулгайч гэх одоо хүмүүсийн одоо бас ус төрчтэй одоо хэрүүлэн айлм хайчаад өнгөрч болохгүй. Аа өмнө нь бол одоо эцсийн үчих. Энэ усыг бол хулгайг болох хэрэгтэй. Чиг сааны үед бид бас тэгжэлж чадсан шүү дээ. Энэ ус төрчтэй хүртэл байдаг үст. Батан төвч юу ташвар хайчсан байх дөрөн хүн хажуугар нүгэлд өгдөг. Яагаад тэрийг авсангүйгээл асуусан байдаг. Бид ийм л мундаг түүхтэй болсон шүү дээ. Шууд баг шүү дээ монголчууд. Гүргэр шүү дээ. Ажилласан шүү дээ. Одоо Монгол том солонгос төрх хэд л очивол ус онгос нүгэлдүрийн том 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 ган баг нүрээ чинь монгол залуучууд л хийж шүү дээ. Энэ сайхан найз хүртэлтэй дээр ажиллаал ингээл явж шүү дээ. Тэр чинь биднес бол хамгийн гол нь одоо энэ реформ үйл хийх юм. Цалингаа 1000 доллартад өсгөх болго. Зорьтой болго. Дараагийн хийх ёстой нь бол сая төгрөг 1000 доллартай тэнцдэг ийм бас эдийн засгийн реформ хийх хэрэгтэй. Энгийн тулд бид бас яах вэ? Тэр зэс үйлдвэрлэл, металл үүрэг, АТ-ийн цахилгаан станц байгуулах энэ ажлуудыг бид бас хийх хэрэгтэй. Ягаад Монгол одоо хоньны арьсаар биднес дэлхийн Adidas одоо тий брэнд бүтээгдэхүүнд хийж болохгүй, Puma хийж болохгүй. Найкиг яагаад хийж болохгүй вэ? Огт баялаггүй одоо Бангладеш энтхэг Хятад тэр чинь оёод шүү. Вьетнам тэр чинь оёод шүү. Одоо манайхан Вьетнам руу яваад Вьетнамын хөгжлийг гайхаад шүү. Бид яагаад тэгээд энэ шиг үлж болохгүй вэ? Яагаад бид нс өнөөдөр энэ 110 саягаа бэлчээрээ усчуулъя гэж бодохгүй байгаа юм? Энэ усны илүүдэл сангуудаа одоо энэ орхон хараа ерөө бүгд цилингээр нийлээд гараад явж байгаа. Энэ усныхаа илүүдэл нөөцийг эргэж татаад энэ бэлчээрүүдэд усчуулаад хөдөгжүүлээд ингээд их хөрөндөө эзэн болоод явъя гэж бодохгүй байна. Энэ бол ерөөсөө сэтгэлтэй хүний хувьд бол ерөөсөө 5 жилийн дотор л хийж гүйцэтгэх юм реформ. 5 жилийн дотор бол үнэхээр харин очиртгаа хэлчихсэн бид бол жинхэнэ бар усул чадна одоо. Бидний бол үнэхээр боломж байна. Одоо тэгэл яхаа олон нэг шүмжилдэг юм сасалт их л байна л та. Монголын хөрсөн дөр бохгүй байна. За за. За ямар ч байсан их сонирхолтой сэдв. Бид нар яаж хөгжих вэ гэдэг нэг тийм зөвчгийг олохгүй л яваа хүмүүс. Тэгээд энэ дээр яг олон ургалч эрсдэл сөүлслүүд гардаг л юм. Яг нэг сонир санаа таны санаа бол ямар ч байсан бидний урилгыг хүлээж авчих. Энэ сэдвэр сонир сэдвэр. Тий. Яриа өгсөн танд баярлалаа. Тэгэхээр тий нэмээ нэг юм лээ. Тэгэхээр бид нүс одоо хөгжлийг үү штэ тийм ээ. Тэдэн хүртэл тэдэн 2050 он ч гэдэг 2070 он ч гэдэг битгий тэгж хар. Бид өрөдөл 5 чиглэл дээр би ахын нэг тоомьсон ба 5 чиглэл. Энэ 5 чиглэлийг өнөөдрөөс эхлээл бүтээн байгуулалтуудыг хийгээд хөрөнгө оруулалтуудыг хийгээд явахад бид 5 жилийн дотор л Монгол бол одоо дундаж чинээлэг давхархтай. Хөгжнө гэдэг бидний бодож байгаа шиг хэцүү биш гэж та хэлэх. Хэцүү биш. Ерөөсөө хүн хангалуун байх хэрэгтэй. Хүн сэтгэлөө хангалуун байх хэрэгтэй. Ерөөсөө тэгэл цалин аваад ажлаа сайхан хий. Ажлаа сэтгэлээсээ хий. Тэгээд цалингаа ав. Тэр цалингаараа сайхан амьдар. Тэр цалингаас банкнд хөрөнгөлөл хадгаламж бий болгодог. Энэ нийгмийг л одоо бий болгох хэрэгтэй байхгүй. Тэрнээс ши хоорондоо хүмүүсийн бухимдалтаа чинь би энд өртөө байна. Өө чи надад бас өөрөө өгөөч. Тэрнээс би авалгаа авч чадахгүй байна. Ийм ойрын одоо найз нөхөд ахトゥусын ингээд одоо хүрээн дараад ингээд ярилцахад дандаа мөнгөний хэрэгтэй шүү дээ. Мөнгөний хэрэгтэй. Ард түмэн мөнгөний хэрэгтэй, ус төрч мөнгөний хэрэгтэй. Одоо ингээд эмнээсээ хэлж байгаа юм юу вэ? Мөнгө л байгаа учраас. Өнөөдөр их хөрөлд баг харлаа. Мөнгө. Мөнгө хайцсан бай, мөнгө хайцсан бай, мөнгө хайцсан бай. Чи тийг мөнгө авчаад яагаад ихгүй багны мөнгө авчаад өгөхгүй байгаа. А гэр найз нөхдөөр болох. Чи нас бидний дүр зээлч яагаад ихгүй байгаа. Энээс л гараад чадах юм бол тэгэл бид бол өгчнө. За за баярлалаа тань. Цаашдаа судалгаанд чинь тэг улс төрт бол орно гэдгийг хэлчих чиг бол улс төрийн замналч юм бас амжилт төсөө. За баярлалаа. Баярлалаа үзэгчтэй. Global Talk ярилцлага нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүрэлээ. Ирэх 7 хоногт энэ зөвхөн эргэж тулцъя.